Хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй оны шилдгийг шалгаруулах ёслолын ажиллагаа. 2023 оны 1-р сарын 14-ний өдөр төрийн ордонд хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах оны шилдэг дэд зөвлөл, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах оны шилдэг салбар зөвлөл, хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд залуучуудад хүртээмжтэй оны шилдэг боловсролын байгууллага, хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй оны шилдэг эрүүл мэндийн байгууллага, хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй оны шилдэг ажил олгогч аж ахуйн нэгж байгууллага, хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй оны шилдэг бүтээн байгуулалт, хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй оны шилдэг төрийн болон төсөвт орон нутгийн байгууллага, хөгжлийн бэрхшээлтэй хүнд хүртээмжтэй оны шилдэг хэвлэл мэдээллийн байгууллага, хөгжлийн бэрхшээлтэй хүний төлөө оны шилдэг нийгмийн зүтгэлтэн, хөгжлийн бэрхшээлтэй хүний оны шилдэг манлайлагч төрийн бус байгууллагыг тус тус шалгаруулна. Хүний эрхийг дээдэлсэн хүртээмжтэй тэгш нийгмийг хамтдаа бүтээцгээе.